Өөрийгөө хамгаалъя. Энэ бол сайн Жоб. Тэр өглөө эртлэн босож хичээл сургуульдаа явахдаа гар нүрээ сайтар самдаж угаадаг. Амаа бас хамраа сайн зайлдаг. Тэр дандаа дулаан хувцаслаж амны хаалтаа ч марталгүй зүүж 2 цаг тутамд амны хаалтаа солиж хичээлдээ явдаг. Харин энэ бол муу Жоб. Тэр орой унтахгүй. Бас өглөө босохгүй, хичээлээсээ хоцрон гар нүрээ ч сайн самдаж угаалгүйгээр амны хаалт ч зүүлгүй хичээлдээ явдаг. Томуугийн А хүрээний H1N1 шинэ халдвар авсан үед ердийн томуугийн шинж тэмдэг болох гэнэт бие хямрах, халуурах ба бие эвгүйрхэх, хамраас нус гоожих, ядрах, бие сульдах, хоолонд дургүйцэх зэрэг шинж тэмдгүүд давхар илэрж болно. Энэ өвчинд тусахгүйн тулд бид юу хийх вэ, хүүхдүүд ээ? Ханиад томууг хүрсэн тохиолдолд амны хаалт зүүж бусдаас яаралтай тусгаарлаж сургууль цэцэрлэгтээ явалгүй гэртээ байгаарай. Өрхийн эмчтэй яаралтай утсаар хандаж эмчийн зааврын дагуу эмчилгээгээ сайн хийлгээрэй. Хүүхдүүд ээ, та нар давс, царван, сод, сармисны эдгээр уулсамлуудаар өглөө болгон амаа 10 хоногоор ээлжлэн зайлж байгаарай. Хүүхдүүд ээ, анги танхим болон гэртээ жигтэй цэвэрлэгээ хийж 2 цаг тутамд агааржуулж заншъя. Тэжээллэг хоол хүнс хэрэглэж хичээл амралтаа зохицуулан сайн амарч буцлагасан сүү, аарц, анис, чацарга нь халуунаар нууж байгаарай.